Нука Дорбайн шинэ бичлэгтээ тавтай морил. За, өнөөдөр надад маш гоё зүйл ирсэн. Бараг сарын өмнө Монголоос манай гэрийнхэн над руу юм явуулъя гээд хэлсэн байсан юмнуудаа ямар ч байсан хоёр хувааж авчруулах болоод тэгээд тал юм нь ирсэн. Ерөнхийдөө миний авсан юмнууд ер нь хоёр хоёр ширхэг байсан байхгүй юу, юмнууд маань, захисан юмнууд маань төлөөлүүлээд нэг нэг ширхгийг арай түрүүлж явуулсан мэлээ. Одоогийн байдлаар ийм тортой юм байна. Хамгийн эхнийх нь энэ бол би захиагүй, тэгэхдээ ирсэн байна. Golden Gobi шоколад. Тарараран. Тарараран. Үу. Яас ахгүй юу? Япон ор хөнжлийн даавуу. Хамгийн анх ирэхдээ нэг ширхэг ор хөнжлийн даавуутай ирээд нэлээ удаан хэрэглээд ирэхэд жоохон уйдсан л даа. Тэрнээс биш чанар манар нь бол ерөөсөө муудаагүй. Тэндээс ингээд шинэ ингээ ор хөнжлийн даавуу авахаар л нэг тийм сонин биед наалдахгүй, тэ дээрээс нь нэг тийм хэмжээ мэмжээнч болохгүй, ер нь нэг жоохон сонин фейлдээ захгүй. Тэнгүүт нь шууд Монголоос захич илүү гэж бодоод амттай unboxing. Энэ болохоор аймар, би нөгөө Япон даавуунд аймар дуртай байхгүй юу? Аймар гоё материалтай. Цагаан дөрвөлжин, тэгээд ийм саарл юм байна. Өөр бас нэг гоё гэгээлэг өнгөтэйг захиалсан, тэр нь ирээгүй байна. Баавар цай. Би сүүтэй цайнд ер нь найруулж байгаа аймар дуртай байсан бүр багасаа. Тэгээд тийм баавар цай ер нь бол нэлээн гоё амттай байд юм лээ. За, миний хэрэглэдэг оо байна. Гэхдээ энэ бүр амьдрал үзээд иржээ чаас. За, хүмүүс ингэ миний шүдийг асуудаг штэ аймар. гэдэг. Ер нь бол багасаа нэлээн дажгүй шүдтэй тэр байсан. Тэгээд явц дунд нь Splat гэдэг энэ газрын цайруулдаг хар өнгөтэй хөөстэй. Тэгээд эсвэл энэ White Plus гэдэг энэ оог нь аягүй хэрэглэдэг гэсэн байхгүй юу. Тэгээд шүд ер нь бол нэлээн гоё цайруулаад өгдөг. Дархлаа дэмжих сэвтлийн. Тэгээд нэг нүүр ам дээр юм хум гарах ч юм уу, бие миэн дээр юм гараад ивэл энэ пүримийг уучихдаг. Тэгээ ер нь бол юм хямлан юмнуудаас дажгүй байдаг шүү дээ. Энэ шар тостой хийцтэй цай гэдэг ийм Хөвсгөл брендийн. Энэ бас аймар гоё гэж сонссон. Ер нь найруулад ингээд унштай цай май хийхдээ хийх юм бол нэлээн гоё болдог гэж сонссон. Тэгээд энээс бас хэд хэдий захисан данж одоогийн ачаанд маань бол нэг л ирсэн байна. Оймс би ер нь бараан өнгийн оймс өмсдөг. Тэгээд бас л хоёр ирсэн байна. Ийм тодын оймснууд. Гэхдээ энэ харагдаж байгаа шиг зузаан биш. Аягүй хөөрхөн нимгэн юм байна. Арц ирсэн байна. Энэ бас зөндөө байна энэ дотор. Би лент захисан. За, бүлэнд гаргалаа. За, дотор нь ямар ч байсан линзний ус байна. За, ямар ч байсан би хоёр линз авсан за юу. Хоёр линзэн дээр минь болохоор дагалдаж ийм хоёр сав ирсэн. Энийг бол би өөрөө авсан бас нэмээд. За, энэ болохоор ийм бор өнгөтэй линз. За юу, энэ болохоор жоохон тийм саарл дуу. Аймар гоё бор байна хараа бүр. Яа миний хүсдэг. Би ер нь бол линз зүүхдээ ингээд хэтэрхий тод линз ч юм уу зүүж чаддаггүй байхгүй юу. Аймар нэг тийм зомби шиг харагдаад идэв штэ. Ер нь бол хэтэрхий том тод линз зүүчихээр. Тэгээд энэ бол ийм гоё байна. Энэ бас янзын харагдаж магадгүй л юм байна. Эхний хэлгэм жонны 8, тэгээд дараачийн удаагийнхаар юу юу ирэх нь хүргэлт ирсэн. Тэгээд эхэнд ирсэн хэсэг нь бол та нарт харуулсан байгаа бах. Тэр ирсэн юмных нь бэлтгэл юм нь ирж байгаа байхгүй юу. Тэгээд тэр бичлэгэн дээр бас би та нарт хэлсэн хоёр тийм ор хөнжлийн даавуу захиалсан гэд. Тэгээд тэрний яг нэг нь байна. Тэгээ энэ болохоор гоё ногоон өнгөтэй за юу. Тэгээд энэ болохоор ингээд ногоон бичлэгэн дээр жоохон саарл харагдаад байна. Тэрнээс хойш бол бүр яг гоё ногоон, яг гоё шар өнгө за юу. Энэ дээр нэг жоох сонин өнгө нь аймар өөр харагдаад байх юм. Ер нь миний нөгөө нэг бичиж байгаа энэ камер нэг арай жоохон өнгө нь ингээд жоохон цагаан саарл болгоод идэв. Тэгэхэд бол ингээд ер нь жоохон өнгийг ингээд цагааруулад идэм билээ. Аймар гоё материалтай. Тэгээ энэ бүр яг гоё шинэ жилийн vibe бөхөр байгаас тий. Би зөндөө гоё гоё юм ангаа авчруулмаар байдаг байхгүй юу? Даанч нөгөө Австрали чинь нөгөө хориотой ачаа ерөөсөө тийм бараг л тийм идэж уух юм нэг тийм хилээр оруулж гаргадаггүй асуудалтай. Дахиад баавар цай өмнөх дээр бас нэг баавар цай ирсэн нэмэж байгаа. Ер нь бол би сүүтэй цайнд аймар дуртай. Тэгээд тэр дундаа энэ баавар цайнд аягүй дуртай. Тэгээд эднийхийг ингээд энэ сав баглаа боодлоо ийм нэг сонин зураг мураггүй аймар гоё болгоосой гэж аймар боддог. Хэрээ энэ цайны газар харж ивэл танай цай бол гоё шүү. Гэхдээ одоо энэ нэг аймар сонин орс сарнайтай яг маяг тавьснаа. Ингээ баавар уул гээд юм мэдэхгүй нэг тийм. Ямар ч л нэг тийм сонин загвартай харагдаад идэм юм. Тэрнээс чи амт нь бол гоё. Их тайгын ийм бас сүүтэй цай гинэ. Бодлон дэдгүн аа. Зөв аарцан өрөөл ирсэн. Надад бол энэ жоохон байгаа. Гэхдээ энэ надад байсан төрлөөс нь арай өөр юм байна. Надад болохоор ийм нөгөө их юу лээ? Ийм ягаан өнгөтэй, цагаан өнгөтэй байсан бол энэ цацаргантай юм шиг байна. Энийг бол иднэ. Энэ бол хөөрхөн байдаг, гоё байдаг. Явуулсан хүмүүстээ баярлалаа. Ер нь болохоор цай мэй идэ мэдээ захисан юм уу хайшин. Энэ нь болохоор шар будаатай, нөгөө банштай будаатай цай, банштай цай мэй хийхэнгүүт гоё дотор нь хийчих юм хийцтэй цай, энэ цаанаасаа шар будаатай, шар тостойгоо Хөвсгөл гээд юм брэндийнх. болохоор бас нэг дэлгүүрүүдээр ер нь л харагдаад идэв гэсэн шүү дээ. Энэ болохоор нөгөө гурвыгаа одол борцтой гинэ. Энийг бас сонирхож хэрэглэж үзснээ гоё яж магадгүй оймснууд ирсэн байна. Бүр ийм их аймар сайн. За, эдгээр болохоор дандаа нөгөө нэг Монгол брендийн оймс байгаа. Австралид зарагддаг оймснуудаас бүр хамаагүй чанартай гоё юм билээ. Одоо өнгө өнгөөр явуулсан байна. Ихээхээ. Ээж маань бүгдийг сонгосон. Өмнөх ирсэн ирэлтэн дээр нь ирсэн нөгөө сплат гээд ооны маань ногоон нь ирсэн. Маан нь бол гоё шүдийг цайруулдаг. Ногоон нь буйлны үрэвслийн эсрэг үрэвсдэг, цус гардаг тиймэрхүү хүмүүс бол хэрэглэхэд нэлээд сайн. Яг мөнөө тэр маань зөндөө их юм гоё цахимаар л гэдэг даанч нөө хязгаарлагдмал хүний ачаанд дайнж явуулдаг болохоор бас хамаагүй их юм бас чадахгүй өөрсний их юм хэрэггүй. Би тэгээ захих юм бол зүгээр Монголоос хаан чипс мөлтийг мөлт цахимаар байсан. Надад тэр ундаа мундаа хаан чипсний хүмүүс намайг харвал бичээрэй. Гоё юмнууд явуулсан. Гэрийнхэндээ баярлалаа. Аюу азтай. Мэрс ингээд хүмүүсээр дамжигдал ямар ч лээсэн хэрэгтэй юмнууд хөөрхөн ирээд идэг. Энэ удаа болохоор яалтчгүй өөрөө ингээд нөгөө үлдсэн юмнуудаа авмаар исэн учраас мөнгөө төлөөд авлаа. Тэгээ Австрали руу болохоор нөгөө ихэнх хүмүүс групп дээр ачаа авна гэж биччихдیں۔ Тэгээ тэр ачаагаараа 1 кг-ын 15 доллароор миний энэ ачаа болохоор 10 доллар болсон байна. Тэгэхээр жоохон үнэтэй байгаа. Гэхдээ яг хав тэгэл болдог юм да. За тэгээд өнөөдрийн бичлэгтэй хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн гоё бичлэгээр уулзъя. Баяртай. Хүргэлтэрлээ. Гоё байлаа. Баярлалаа. Гоё гоё юм явуулсан. Тэгээ надад бол яг л хэрэгтэй байсан юмнууд болохоор гоё наа. Дараагийн гоё бичлэгээр уулзъя.